сайд хөрөлсөхөөс тодорхой ганцхан асуулт байна. Нэр дэвшигч гэсэн тэр тэргүй ерхий сайдаар батлагдах учраас ерхий сайдгээд асуучи. 2020-аас 2024 оны үед Монгол Улсын засгийн газрын яг төвлөрч ажиллах тэргүүлэх гүн чиглэлийг та тодорхой хэлж өгөөч. Яагаад тэгэхээр 4 жил гэдэг хугацаа өөрөө бас богино. Төсөв хөрөнгө мөнгө гэдэг өөрөө бас хязгаартай. Тэгэхээр бүх зүйлийг мэдээж шийдэх боломжгүй учраас таны болоо таны засгийн газрын төвлөрч шийдэх бүр 1-дүгээрт нь 2-дүгээрт нь 3-дүгээрт нь гэдэг 3 асуудлыг хэлж өгөөч. Энийг өөрөө таны амнаас Монголын бизнес эрхлэгчид, гадны хөрөнгө оруулагчид олон хүмүүс бас анхаарн сонсож байгаа байх гэж бодож байна. Энийн дээр ингээд болж өгвөл тодорхой хариулт өгөөч гэж хүсэж байна. За, ерхий сайд асуулт надад. Баярлалаа. Долоо асуулт дээр анхаарч хэлнэ гэж бодож байгаа. 1. Улс орны хүнсээр хангах. Ард иргэдийн орон сууцчлах. 2-т нь дотооддоо эрчим хүчээр хангах. 3-т нь нэр чатгаанаар хангах. 4-т нь дэд үтсээр хангах. 5-т нь мэдээлэл технологи харилцаа холбоогоор хангах. 6-т нь банк санхүүгийн реформ хийх. 7-т нь нийгэм чухал усыг бэхжүүлж тогтоох төрийн албаны бүх шатны цаглах хариуцлага дэг журмын тогтоох гэсэн энэ үндсэн 7 асуудлыг би анхаарч ажиллана. Урд нь анхаарч ажиллаж ирсэн. За, цэвэг дөржийн туван, эрхэм гүшүүн цэвэг дөржийн туван